Өдөрт та бүхний хороо амлан айлтгая. Би сэтгүүлч Бадарчин Жаргалмаа. За энэ өдөрт та бүхтэй уулзуулж студид ярилцгаар улсын хурлын гишүүн ардчилсан намын дарга Содном Зундын эрдэнэ студид урьлаа. Урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Урьдчилан сарын нэмэнд төвшөлье. За, ойр тавтар уулзсан шүү. Ажил албан тавтай үсттэй. Нэлээд удаж энэ тий. Ажил ихтэл байна да. Орд тэгээд одоо нөгөө сонгуулийн бэлтгэл ажлын хангах хүрээнд мөр хөтөлбөрийн төслөө уусруулахаас эхсүүлэл бичих цаасны ажлууд их байна. Үүсэт байгаа нийгмийн засгийн нөхцөл байдалтай уялдуулаад бас их ажлууд их байна. За, өнгөрсөн баасан гарагт бас Монгол улсын ерөнхий сайд хөрсөх коронавигийн нөхцөл байдлаас шалтгаалаад эдийн засаг тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх шаардлагатай гэдэг үднээсээ одоо 5.1 их 80 төгрөгийн төгрөгийн одоо дэмжлэгийг бас үзүүлье гэдэг юм шийд гаргасан. Энэ дээр бас өнөөдөр бас ардчилсан намын зүйлийнхэн эргээд хариу мэдээллүүд хийж одоо хариу тогтоолын төслийг өргөн барьлаа гэдэг мэдээлэл байна. Анх мэдээллийг сонссон даруйда та болоод танаа намынхан энэ дээр ямар одоо тийм ээ дүгнэлтийг хийв. Юуны өмнө эхлээд одоо ерөнхий сайдын хийж байгаа мэдээллийн утгаснаа за тэгээд хөрөх үр дүнг дээр тооцох хэрэгтэй гэж харсан. Тэгээд яг хоо ерөнхийдөө 5.1 80 төгрөг гэдэг маань бас бага мөнгө биш. Тэгэхээр энэ хэмжээний мөнгийг чухам яг юмд зарцуулах гэж байгаа. Хөрөх үр дүн нь юу юм тийм ээ? Энэ тодорхой байх хэрэгтэй шүү дээ. Илтод нээлттэй байх хэрэгтэй. Тэгээд бид нар одоо тэр 6-7 нэр төрлийн арга хэмжээ аавна гэж дурдсан. Тэгээд тэр арга хэмжээ нэг бүрээр нь одоо төсөвтөө суусан нөхцөл байдалтай нь уялдуулаад тооцоо судалгаа хийж үзсэн. Тэгээд харамсалтай нь бидний хийсэн судалгаагаар бол нэг яаж нэмээд одоо нийт гарах зардал нь 2.4 их 80-аас бол хэтэрхээргүй одоо судалгаа дүнгарч байгаа. Тэгэхээр тэр цаана байгаа одоо 2.7 их 80-аар яг юу хийх гэж яах гэж одоо тэр нийт дүнг 5.1 их 80 гэж нэрс одоо зарсныг бол ойлгоогүй. Тэгэхээр энэ талаар бол ерөнхий сайдаас мэдээж тодруулах авах шаардлагатай. За хоёрдугаарт бол ер нь тодорхой яг эдийн засгийн одоо үр дүнтэй арга хэмжээ судалгаа тооцоон дээр үндэслэн тийм ээ арга хэмжээнд явах хэрэгтэй. Тэгээд энэ чиглэлээр самын зүгээс бид нар хий хоосон одоо ус төржиж асуудал тавиагүй. 3 удаа яг одоо нийгэмд үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор 3 удаа ажил хэргийн зарчмын шаардлагуудыг бол тавьсан. Харамсалтай нь одоо алинд нь хариу өгөөг өнөөдөр хүрсэн байгаа. Тэгээ яг энэ засгийн газраас ингээд санаачлах гаргаад одоо төсөв дээр тодорхой хэмжээний их усрыг бий болох ордлого хийгээд тэрүүгээр одоо аж ахуйн нэгж байгууллагуудын үүсэж байгаа хүндрэл за энэ ажлын байр хадгалах асуудалтай холбоотой санаачлах гаргаж байгаа нь бол сайн зүйл. Гэхдээ зөвхөн хий хоосон ус төрсөн ийм одоо популист алхам хийх нь бол эргээд нийгэмд бол маш их хор хөнөөлтэй гэдэг бол ойлгож харах хэрэгтэй гэж ингэж арс намын зүгээс үзэж байгаа. Тэгэхээр одоо зөвхөн л ил нээлттэй ярил л да. Тэгээд одоо өнөөдөр нийгэмд үүсэж байгаа нөхцөл байдлыг одоо жишээ нь ингээд юу гэдгийг одоо энэ ерөнхий сайдын одоо тэр амлсан 6-7 зүйл дээр одоо яг одоо шууд ажил олгогчдод очиод наалтсан яг ямар заалт байна вэ? За нэгдүгээр одоо асуудал дээр нийгмийн дадлын шинтгэлийг одоо 10 сарын 1 хүртэл хойшлууллаа даахгүй ингээд одоо нөхөн тооцохор боллоо гэдэг ингээд энэ бол зүйтэй алхам уу зүйтэй алхам гэхдээ яг нийгмийн дадлын шинтгэл төлж байгаа хэсэг нь хамаалал одоо яг энэ одоо заалт хамрагдаад явж иж бодох цаана нь нийгмийн дадлын шинтгэл төлж чаддаггүй одоо тэр иргэд хэдэн зуун мянгаар байгаа ш тэр иргэд яг юу хүртэх юм тэдэрт ямар одоо хөнгөлтэй авчих гэж байгаа юм те тэр чинь одоо бидний тооцоол 300-400 мянган хүн байгаа ш одоо үүргийн худалдаа хийж байгаа лангууд өрөсөлж байгаа өнөөдөр одоо бодит яг одоо цалин өснөөс нийгмийн дадлын шинтгэл тооцоолж чадахгүй иргэд маш олон зуун мянгаараа байна. За хоёрдугаар хүмүүийн орлогын одоо албан татварыг одоо хөнгөлнө гэдэг ингээд зарлж байна. Гэтэл өнөөдөр яг цалин авч чадахгүй нөхцөл байдал үүсчихэд байна шүү дээ. Маш олон аж ахуйн байгууллагууд ажилчдаа нийгмийн дадлын шинтгэлийн төлж чадахгүй, хүмүүийн орлогын төлж чадахгүй ингээд нөхцөл байдлууд үүсчлээ цалин тавьж чадахгүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр яг юунаас тооцож тэр хөнгөлтийг үзүүлэх гэдэг байна. Шин цалин бодохгүй шүү дээ. Одоо өөр чинь шин цалин бодогдоог байхад одоо шин бодоогүй цалингаас одоо хэдэн хувиар удаж тэр нийгмийн дадлын шинтгэлийг хөнгөлөх гэдэг байгаа. Хүмүүийн орлогын албан дотроо одоо өөр чинь олгохдоогүй цалингаас яаж тооцож авах гэдэг юм тий. Яаж чөлөөж хөнгөлөх гэдэг юм ингээд байхгүй юмс хий хоосон тооцолт бодолт хийх ийм байдлаар асуудлыг ярих нь өөр утгагүй асуудал л да. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар, гуравдугаар асуудал дээр одоо юу гэдэг
хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн аж ахуйн нэгж байгууллагууд ихтэй ажлын байр хадгалж аж ахуйн нэгж байгууллагуудын нэг одоо ажилтнанд 200 сая төгрөгийн уран шугал алгана гэж. Яг ямар нөхцөлийг хүндрэлтэй одоо нөхцөл гэж үзэх юм, хідэн аж ахуйн нэгжтэнд хамрагдах юм. Тэгээ хідэн хүн энд одоо ойролцоогоор хамрагдах юм байгаад ямар ч тооцоо судалгаа ерөөс хэлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх нөхцөл байдлыг өнөөдөр тодорхой хинч хараад ханаас нь ч тооцоо судалгаа харсан бүх юм тодорхой байх хэрэгтэй шүү дээ. Тэрнээс зүгээр одоо хий хоосон ийм одоо популист алхам ийм одоо хий хоосон амлалтууд бол хэрэгжихгүй. Одод жишээ ярих юм бол одоо хэдхэн хоногийн өмнө одоо зээл болон зээлийн үгийн төлөлтийг 3 сараар хойшлууллаа гэж засгийн газар мэдгдсэн. Гэтэл аж ахуйн нэгж байгууллагууд иргэд арилжааны банкудаар очил бүгд л хамгаалаад болсон шүү дээ. Ямар ч тогтоох шийдвэр ирээгүй. Ямар ч одоо аль бисны үүдийн шийдвэр бидэрт ирээгүй учраас бид нар энэ одоо зээлийн үгийн төлөлтийг бол хойшлуулах юм боломжгүй гэж буцаасан энэ одоо хий хоосон амлалт болж өнгөрсөн. Энд хинч хариуцлага хүлээгээгүй шүү дээ. Тэр одоо мэдээж одоо аль бисны тогтоох шийдвэр ирээгүй бол арилжааны банкудад тэрийг хэрэгжүүлэх боломжгүй. Гэтэл хий хоосон ямар ч одоо үндэслэгүй ийм одоо шийдвэр мэдээлэл гаргаж олон түмнийг одоо өмүүлж тийм ээ тэр банк олон түмний хоорондын харилцаанд цав суулгаж байгаа засгийн газар ч хариуцлага хүлээгээгүй. Тэгэхээр гэх мэтчлэн одоо тэгэд энэ сая ярьсан 6-7 зүйл залтууд чинь хэрэгжих юм уу эргээ тий. За дөрөвт нь энэ ноолуур гэд ярьж байна. Ноолуур дээр одоо 300 тэрбумын хөнгөлөлт үзүүлнэ гэж байна. Сонсоод сайхан тий одоо мачтыг дэмжсэн аж ахуйн нэгжүүдийг дэмжсэн гоё амлалт мэт харагдж байгаа боловч яг өнөөдөр үүсэж байгаа гадаад нөхцөл байдлаа бид тооцох хэрэгтэй. Шинэ өнөөдөр Монгол улсын нийт самс угаасан ноолуурыг одоо гол хэрэглэгч орн бол Итали, Франц гэх мэт улсууд байгаа шүү дээ. Тэгэхээр шинэ Итали бол одоо нийт самсан угаасан ноолуурын 60%-ийг манайхаас тийм ээ одоо импортоор авдаг. Дээр нь Франц одоо 20-30% авдаг гэдэг гол хэрэглэгч хоёр улс бол энэ Итали, Франц улсууд байгаа байхгүй. Гэтэл одоо тэр улсууд маань яг энэ одоо самсан угаасан ноолуур авах тийм тэнхээ байна уу? Эдийн засгийн нөхцөл байдал байна уу? Энэ улс ч өнөөдөр юу тэр одоо тансаг хэрэглээ тэр ноолуур бүтээгдэхүүн авах үйлдвэрлэхтэй л өнөөдөр үндэсний эдийн засгаа яаж унагчихгүй энэ одоо том цар тахлыг яаж давж гарах уу гэдэг хүнд нөхцөл байдалтай тулчаад байж байна тий. Яг ийм нөхцөл жишээ нь өнөөдөр одоо жишээ нь малчт дээр манай өдөр засаг дахиад хүлээлт үүсгэж айтсан. 1 кг ноолуурыг чинь 100 сая төгрөгөөр авна шүү. Хүлээж байгаараа хэлсэн тий. Гэтэл яг бодит өндөр одоо шин 100 саягаар тэр ноолуурыг авлаа гэхэд манай үндэсний аж ахуйн нэгжүүд 100 саягаар авсан ноолуураа одоо угаат самнаар гаргалаа гэхэд ашигтай гаргаж чадах уу нэгдүгürt. Хоёрдугаарт манай үндэсний одоо үйлдвэрүүд маань бүтээгдэхүүн үйлдвэрлээд одоо борлуулалт хийх гэлээ гэхэд одоогийн байгаа үн ханшаа барьж чадах уу? Тийм ээ ашигтай ажиллаж чадах уу гэдэг асуудал юуны дөрөнд тулгараад байна шүү дээ. Гэтэл дэлхийн даяараа өнөөдөр эдийн засгийн хэмнэлтийн горимж шилжиж байна тийм ээ. Бүгд энэ одоо цар тахлыг яаж давах уу? Яавал эдийн засгийн өөр ашигтай ажлын байраа хадгалж тэ энэ одоо вирус буюу одоо энэ цар тахлын дараа ярих тэр эдийн засгийн тэр том цохилтыг яаж одоо эстлогтод авах уу гэдэг ийм л одоо зүйл дээр холбоотлоход хөлрүүлж шүү дээ. Тэгэхээр ийм цаг үед одоо бас энэ байгаа олоогүй бас нэг амлалт юм уу даа гэж харж байна. Тийм. Энэ мэдээлэл бол өнгөрсөн 5 өдөр хийх мэдээлэл тийм ээ. Өнөөдөр хэвлэлийнхэнд ч гэсэн энэ төсвийн задрага 5.1 их найдыг хэрхэн яаж юунд зарцуулах вэ гэдэг бол задрагаа бол ирээгүй л байна л да. Гэхдээ олон нийт гэдэг юм уу маш таатгаар хүлээж авсан. Өнөөдөр би ч гэсэн одоо цалингаа үзэж авч чадахгүй ийм л төсөд байдал үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр жоохон хүлээх ёстой байсан юм шүү. Та бүхэн яаж судалгаа хийв? Хэрвээ та бүхэнд эргээд өөр гаргалгаа байвал нөө эдийн засгч төлгөөний тайлбарладаг шиг тийм гаргалгаа байвал та бүхэн юу яаж харж байгаа? Гэхдээ жишээ бид нар өнөөдөр ямар нэг юм эсэргүүцхийн тулд эсэргүүцээд байгаа зүйл биш байхгүй шүү дээ. Бид нар жишээ нь одоо гаргалгаатай саналуудаа хөрвүүлсэн. За. Жишээ нь өнөөдөр одоо 2020 оны улсын төсвүүдээр одоо байгаа үр ашиггүй зардлууд төвчиж болох, хэмнэж болох зардлуудыг хэмнэ яа одоо жишээ нь энд чинь одоо наад заханд 300-аас 400 одоо барилга объектууд тэг бол одоо төвчижтэй тэр зарцаагаад тэндээс одоо гарах одоо 400 гаруй тэрбум төгрөгийн хэмнэлтийг жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр байршуулъя. Тэгээд одоо өнөөдөр өндөр хүүтэй зээл авсан аж ахуйн байгууллагуудын зээлийг банк оронтын тооцоогоор төрийн банкнд шилжүүлж татаад жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас тэр одоо өндөр зээлийн тэр тухайн арилжааны банкудад хаагаад тэр
авсан зээлийн барьцаа өрөнгөтэй тэрийн мөнгөнд шилжүүлээд тооцсон хүүгийн жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн яг тооцдог хүүгээр 3% хүүд шилжүүл тооцъё. Ингэхээр хамгийн багадаа одоо шил 20-оос доош хүүгийн одоо хүүтэй зээл авсан байгаа шүү дээ аж ахуйн нэгж байгууллагад. Тэгэхээр одоо 3% хүүд шилжүүлэхэд хамгийн багадаа 17% хүүгийн одоо хөнгөлт эдэлж байгаа юм тийм ээ. Гэх мэт ингээд аж ахуйн нэгж байгууллагуудад яг бодиттой үр дүнтэй ийм одоо дэмжлэг эдийн засгийн дэмжлэг үзүүлье гэдэг саналыг бол арсан хургуулсан шүү дээ тийм. Тэгээд өшөө олон төрлийн сандууд хургуулсандаа одоо бидний мэдж байгаа одоо 3 удаагийн одоо томоохон ажил хэрэгч санал гэдэг. Өнөөдөр ингээд 4 дахь удаага бид нар засгийн газарт асуудлыг яг бодит судалгаа ажил төрийн тангамтай хамтарсан одоо энэ бизнесийн судалгаа хийгээд энэ судалгааныхаа үр дүн өнөөдөр танилцуулж байна л да. Тэгэхээр жишээ нь одоо манай бизнес эрхлэгчид маань өөрсдөө ч гэсэн ер нь энэ эдийн засгийн одоо энэ цохилт бол маш хүчтэй ярина шүү. Энэ бүгд мэдэрч байна тийм үү. Манай одоо сангийн сайд Хүрлбаатар яриад байгаа шиг одоо энэ эдийн засгийн хүнд 2 сарын дараа арилна гэж ийм юм байхгүй. Үндсэндээ бол одоо хятадын эдийн засаг бол энэ 3 дугаар улирлаас нэг докторжих одоо хандлага үүсч магадгүй гэсэн зүй таамаглалтай байна. Гэтэл дэлхийн эдийн засгийн одоо нөгөө 1.2% хүртэл буурнаж одоо бүр хасах руу орно гэсэн ийм төсөөл яригадад эхэлчихлээ шүү дээ тийм. Тэгэхээр манайх хэрвээ одоо юу гэдэг дэлхийн эдийн засгийн одоо энэ үзэгдлүүд ийм сөрөг хасах руугаа яваад эхлэх юм бол манай өөрийн эдийн засгийн одоо өсөлт гэж яриад байгаа одоо өнгөрсөн хугацаанд энэ гадаад зах зээл таатай байсан энэ үр дүнд бий болсон өсөлт бол маш богино хугацаанд байхгүй болно шүү дээ. Тэгэхээр бид нар дараагийн эдийн засгийн ямар үр ашигтай алхамд бид нар шилжих хэрэгтэй бэлэн байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр зүгээр ингээд бидний тооцож байгаа бол яг энэ сар дахлын хүрээнд өнөөдөр 2020 оны төсөвт тодтол хийх замаар өнөөдөр үр ашиггүй хөрөнгө оруулалтыг бүгдийг 100% зарцаах хэрэгтэй. Тэгээ зарцаах хэрэгтэй. Тэрийг хөрөнгө оруулалт нэг жил хийхгүй байлаа гэдээ тураад өчөхгүй шүү дээ. Нураад унчихгүй тийм ээ. Тэгэхээр үнэхээр 20 оны төсвийн нийт одоо зардлын ялангуяа хөрөнгө оруулалтын зардлын 90 орчим хувийг зөвхөн эхний 6 сард зарцуулахаар одоо ингээд төсөв баталсан байгаа шүү дээ. Чи юу харуулж байгаа гэхээр эхний 6 сард одоо сонгуулийн өмнө амжиж энэ одоо хөрөнгө оруулалтын төсвүүдийг зарцуулахаар одоо тусгасан байна. Энэ чинь нэгүрэл сонгуульд чиглэсэн улс төрчсөн ийм төсөв байжээ гэдгийг нотолж байгаа юмд үзүүлэлт шүү дээ. Одоо нэг хардах хэрэгтэй бид нар тийм. Тэгэхээр нэгдүгээр. Тэгэхээр хоёрдугаар тэгвэл өнөөдөр энэ их хэмжээний одоо 3.4 билүү 5 их найдын хөрөнгө оруулалтыг баталсан шүү дээ энэ жил. Тэр их мөнгөнийхөө ядаж нэг одоо 60% ч юм уу 70% зарцаагаад тэр хэмнэсэн мөнгөө одоо эдийн засгт үүсээд байгаа хүндрэл үүсгэж магадгүй байгаа тэр салбаруудад яагаад эдийн засгийн дэмжлэг болгож одоо шилжүүлж олгож болдгоо юм байна нэгдүгээр. Хоёрдугаар төсвийн алдагдал гэдэг байгаа одоо 2.2 их найд болчихсон баха. Энэ жилийн төсвийн алдагдал чинь. Тэр төсвийн алдагдлыг одоо төсөө баланс бариулаад тийм үү алдагдaltaгүй болгоод алдагдал дээр гарч байгаа мөнгө гэдгүүл зүгээр эдийн засгийн одоо тэр дэмжих шаардлагатай байгаа тэр одоо төсөө зүйлүүдэд зарцуулъя л да. Яа бодит асуудал шүү дээ. Тэр нэмж зээл авах шаардлагагүй, нэмж ямар нэг их усөр хайх шаардлага байхгүй. Өөрт байгаа нь айлаас ирэхээр авдраа авах гэж тийм ээ. Өөрт байгаа бодит боломжоор өнөөдөр шавхаад ажиллая л да. Ингээхийн тулд өнөөдөр төсөвт бол зайлшгүй тодтол хийх шаардлагатай. Тэгээ яагаад төсөв тодтол хийхгүйгээд улаарад одоо сангийн сайд 6 дахь удаага төсөвт тодтол хийх шаардлагагүйгээд хэлчихлээ. Ерөнхий сайд гэсэн удаа дараа ингээд хэлчихлээ. Төсөвт тодтол хийхгүйгээр үндсэн хууль болон гол одоо энэ төсвийн тухай хуулийг зөрчсөн ийм хууль бус үйлдэлүүд яагаад хийгээд байгаа тийм. Жишээ нь одоо тодорхой асуудал үүссэн тохиолдолд одоо төсвийн нийт орлогын одоо юу гэдэг нь 5-аас доошгүй байдаг баха. Одоо хасах нэмэгдэх тохиолдолд төсвийн тодтол хийх одоо хуулийн заалттай шүү дээ тийм. Гэтэл яг энэ одоо хууль хэрэгжихгүй хуулийг шууд зөрчөөд ингээд ажил үйлчлэгээ явуулах асуудал яриад сууж байгаа хүмүүсийг хараад бол үнэхээр гайхаж байгаа. Тийм дээр нэмэхэд хэлэхэд бол яг хуу Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан байгаа шүү дээ. Одоо өнөөдөр төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтнууд зөвхөн хууль дэдгэх зарчмаар ажиллах ёстой гэдэг үндсэн хуулинд хуульчлаад өгсөн байж. Гэтэл нөгөө хууль дэдгэх зарчим маань хаа байна тий. Одоо төсвийн хуулийг төсвийн хуулийг дагаж мурдах ёстой шүү дээ. Атас хин нэгэн эрх мэдэлтэн би одоо мундаг би бүгдийг мэддэг тий. Би одоо Ардын Баатар ч гэдэг юм уу. Ардын одоо хайртай хүү гэдэг байдлаар төсвийг дур мэдэн өөрчлөөд дур мэдэн би ийм юмд тэдэнд өөрөө зарцуулна.
тийм юм тэгж одоо хөрөнгө гаргана гэдэг ингээд хамаараа дур мэд яриад байх хэрэг байхгүй шүү дээ. Гэхдээ ерхий сайдын хэлсэн мэдээлэл дээр юу онцгойлж харагдсан бэ гэвэл 5.1 их найдын одоо хөрөнгийг нөөц хөрөнгнөөс гаргана гэдэг зүйл хэлсэн шүү дээ. Засгийн газарт тийм 5.1 их найдтай тэнцэх хэмжээний нөөц хөрөнгө байхгүй шүү дээ. Засгийн газрын ерхий сайд өөрөө нөөц хөрөнгө хэдэн сая байдгийн. Засгийн газарт хэдэн одоо тэрбумын нөөц хөрөнгө байдгийн тэр юм чинь их хурл төсөр батлаад өгсөн шүү дээ. Тэр хэмжээнд одоо яриад байгаа тэр 5.1 их найдад чинь өнөөдөр улсын төсвийн одоо нэг хүртэл 50% тэнцэх хэмжээний мөнгө шүү дээ. Энэ жилийн 20 оны төсөв байгаа шүү дээ. 11 билүү 11 гарan их найдын орлого олох хэрэгтэй. Тэгэхдээ олох орлогын маань 50% одоо 5.1 их найдын өрчин 50% тэнцэх мөнгө байгаа шүү дээ. Ийм хэмжээний мөнгө өнөөдөр нөөц хөрөнгө дээр байхгүй. Тэр ийм барин тавин одоо хотлон ажиллахгүй л дээ. Та өнөөдөр бас хэллээ л дээ. Ерөнхий сайд бас хэлжээс өөрөөр хэлбэл хувийн хвшлийнхэн бас энд дэмжигтэй оролцох хэрэгтэй. Арилжааны банкуд ч гэсэн бас ямар нэгэн байдлаар энэ хүнд нөхцөлд одоо хамтрахгүй болоод бас дараагийн алхмыг бид хийх болно гэдэг зүйлийг ч гэсэн ерөнхий сайд хэлжсэн. Та өнөөдөр хувийн хвшлийнхэндээ уулзлаа хураллаа гэлээ шүү дээ. Хувийн хвшлийнхэн энэ дээр ер нь ямар боломжтой гэж харж байна. Ер нь зөвхөн өнөөдөр арилжааны банкуд ч байна уу, аж ахуйн нэгж байгууллагууд ч байна уу. Одоо өөрөө ингээд орлого төвлөрүүлэх, төсөв бүрдүүлэхэд тодорхой үүрэг хүлээгээд Монгол Улсын иргэнийхээ хувьд үндсэн хуулиар олгогдсон тэр бусад эрхээ эдлээд үүргээ биелүүлээд явж байгаа альва нэг аж ахуйн нэгж банк санхүүгийн болоод иргэнд одоо Монгол Улсын ерөнхий сайдын эрх мэдлээ сүр талайлгаж, занал хийлж айлган сүрдөөс ийм замаар бол хандаж болохгүй. Ийм эрх хүрс өгөх гэдэг хүнд байхгүй. Хүрс гэдэг хүн бол өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд гэдэг энэ одоо эрхэм хариуцлагатай үүсгэж байгаа хүн болохоос биш одоо тэр хуулиас гадуур ангид хүн бол биш шүү дээ. Энэ бол Монгол Улсын ерөнхий сайд гэдэг албыг ашиж байгаа Монгол Улсын иргэн. Тэгэхээр Монгол Улсын иргэн бүр үндсэн хуулийн өмнө тэгш хэрэгтэй. Адилхан эрх хэдэл нь адилхан үүрэг хүлээн ийм л хүн шүү дээ. Гэтэл одоо бусдаас онцгой юм шиг тий одоо ингээд одоо арилжааны банкуудыг одоо айлгаад байгаа юм уу, дарамтлаад байгаа юм уу? Харин та яга занал хил гэдэг үг хэрэглэж би гайхаад байлдаг. Хоёр удаа хүсэл тавьсан, гурав удаагаа хүсэлтэд тавья. Үгүй л дээ. Одоо тэр эрүүл мэнд нь муу байгаа шүү ч гэдэг юм уу тийм одоо битүү хатуу үгээр тийм ингээд нэг тийм дайрсан, довтолсон ийм байдлаар асуудал ярьж болохгүй шүү дээ. Ялангуяа гүйс засаглалын тэргүүн одоо Монгол Улсын ерөнхий сайд гэдэг хүн бол хэлж байгаа үг нэг бүрээ маш хариуцлагатай бодож тийм ээ тунгааж хэлэх ёстой. Тэрнээс ш одоо нэг тийм жоохон тийм популист маягаар одоо олон түмэнд таалагдах гэж тийм ярьж тийм одоо алдаатай үг хэрэгжилж ерөөс болохгүй шүү дээ. Тийм. Ягаад гэвэл тэр хүний амнаас гарч байгаа үг болгон ардаа хариуцлага дагуулдаг учраас. Тийм. Хувийн хвшлийнхэн аж ахуйн нэгжүүд юу ямар? Яг ер нь хувийн хвшлийнхэн аж ахуйн нэгжүүд маань өөрсдөө яг бодит дэмжлэгэл хүсэж шүү дээ өнөөдөр. Ажлын байраа хадгалахын тулд хөнгөлтэй зээл өгөөч тийм. Ажлын байраа хадгалахын тулд янз янзын татвар гочуураас чөлөөлөөч гэдэг. Шинэ өнөөдөр ганцхан жишээлхэд одоо юу гэдгийг 2016 онд Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө туссан байгаа шүү дээ. Ямар нэгэн шинэ төрлийн татвар бий болгохгүй, татварыг нэмэхгүй гэж дээ. Гэтэл сая өнгөрсөн одоо энэ 4 жилийн хугацаанд одоо миний мэдхээр л одоо 9 төрлийн шинэ татвар бий боллоо. Татварын төрлийг тийм. Тэгээд дээр нь татварыг бол одоо хэмжээ дамжаагүй нэмэгдүүллээ шүү дээ. Зөвхөн татвар биш. Одоо янз бүрийн одоо татвартай дүүцэх одоо энэ хураамжуудыг маш хэмжээгээр нэмэгдүүллээ шүү дээ. Одоо шин газрын хураамж, цахилгаан эрчим хүчний үн тариф тийм. Ус одоо тэгээд юу гэдэг тэр нэмж болдог бүх татвар хураамжууд өнөөдөр нэмэгдсэн. Тэгээд ерөн зөвөр гол нь өргөн хэрэглээний сагсанд байгаа үнийн өсөлт угаасаа энэ инфляци хэмж тодорхойлж өгдөг л дөө. Тэгэхээр одоо шин 16 онтой харьцуулаад өнөөдөр өргөн хэрэглээний бараа одоо бүтээгдэхүүний үнийн өсөлтийг аваад харах юм бол 40-60% өссөн байна. Тэ. Гэтэл бодит орлого буурсан үг үгүй. Ялангуяа гадаад зах зээл дээр байгаа одоо манай гол нэрийн улуурхан бүтээгдэхүүний үн бол хангалттай өссөн шүү дээ. 2-4 дахин өссөн тийм. Зис алта төмрийн хөдөр нүүрсгээд бүгд өслөө. Тэгээ энэ их одоо өсөлтийн дүнд бий болж байгаа мөнгөний урсгал хаашаа ороод юун зарцуулагдаад байгаа юм бэ? Тэ? Тэгээ үнэхээр гайхаж байгаа. Тэгэхээр энэ их мөнгө дээр нь ядарч одоо өнгөрсөн 4 жил нийтээ нэг 980 гаруй цаасан мөнгө хэвлүүлчих. Тэ? Тэр мөнгө юу руу оров? Тэ? Юун зарцуулагдав? Яг бүтээн байгуулалт ямар тайлан байна? Арс намын 12-оос 16 онд одоо ингээл нэг гүнд ногдох хөрийг одоо өсгөлөө
баахан цаасан мөнгө хэвлэлээ. За тэгэл одоо нус орныг өрн живүүллээ гэл баахан муулайц. Одоо муулж баахан гой амлалт төвшүүлэл өнөөдөр 60 тавлаа гарч ирсэн шүү дээ, тий. Бид нэг одоо тухайн үед ялагдсандаа ч гэдэг юм уу. Одоо зүгээр нөхцөлөдийг яриад байгаа юм биш. Амлалт бол амлалт, тий. Амлалтын ард тэр амлалтыг биелүүлэх үүрэг хариуцлага тэр улс төрийн хүчин тэр одоо улс төрийн одоо намыг одоо авч яваа тэр лидерүүд улс төрчдийн одоо хүлээхстэй хариуцлага байдаг тийм үү. Гэтэл өнөөдөр одоо миний төрөөсөн татрын нэмэгдлүүд шинэ төрлийн татвар бий болохоос гэсүүлээд өнөөдөр жишээ нь нийгмийн дадлын шимтгэл төссөн айл өрх болгонд орон сууц өгнө гэж амлаж шүү дээ тийм өрөөлбөр дээр оруулсан явж байна. Гэтэл 16 онд яг л ийм амлалт өгсөн шүү дээ бас. Хэрэгцсэн үү? Ялаа дуулаагүй. 4 ба түүнээс дэш хүүхдтэй айл өрхүүдэд бүгдийг орон сууцч болно л гэсэн. Тэгээ хэдэн айл одоо өнөөгийн эрх агштаас байр орон сууц авцсан би ялаа дуулаагүй. Тэгэхээр ийм байдлаар өнөөдөр одоо юу гэдгийг хий хоосон ярьж асуудлыг одоо ингэж одоо юу дустаржуулж нэргэдийн тархитлагыг угаах замаар популизмыг замаар улс төрийг хөөргөдөж хөөсрүүлж ингэж авч явах бол юм хариуцлага үйлдэлийг бол гаргаж болохгүй л дээ. Хий сайдын хэлсэн үгэн дээр бас энэ цаг мөчид битгий улс төржөөсэй гэсэн боловч яалчгүй энэ асуудал улс төрчлөлт рүү л ороод байна л да. Үгүй тэгээд улс төрөөс ангиж энэ бол корона цар тахал гэдэг бол улс төрж ирэх асуудал сэдв биш. Ер нь зөвхөн өнөөдөр альва улс төрийн сэдв жишээ нь өнөөдөр улс төрлөө өөрөө ирэхгүй орох тэр нөхцөл байдлыг өнөөдөр эрх хэрэгчид нь өөрсдөө бий болгох чадсан шүү дээ. Яагаад төсвийн тодтол хийхгүй гэдэг вэ? Тий. Би бол хардж байна. Үнэхээр энэ төсөв дээр ямар нэгэн улс төрийн зорилготой маш олон маш хэмжээний мөнгө суужээ. Тий. Тэгээд төсвийн тодтол хийхээр нөгөө төсвөн задарчих гээд төсвөн задрах юм бол нөгөө улс төрийн зорилготой суулгасан тэр олон тэрбум төгрөгийнх нь одоо хүн нүүр царай илэрчих гээ тий. Ингээ хүндрэл үүсээд байгаа юм уу? Тийм учраас тэр төсөв задлах төсөв одоо тодтол хийх тухай энэ ойлголт бол аюу эмзэг хандаад байна шүү дээ. Би тэрээс сайд нь ч төсвийн тодтол хийхгүйгээд сангийн сайд нь одоо 6 дахь удаага төсвийн тодтол хийх шаардлагагүй гэсэн мэдээллийгээ сууж шүү дээ. Төсвийн задрах гээд айгаад гэдэгтээ би бас танаас асуумаар л да. Таас ч гэсэн төсөв батлахдаа их хурлын танхим сууж л байсан байлгүй. Бид нар чинь сөрөг хүчин шүү дээ. Тэгээд тухайн үед сөрөг хүчний төсөв батлагдахад тэр задраа бол та нар дээр танилцуулагддаг үстэй. Тэрийг яагаад олон нийт сөрөг хүчний хувьд байр суурь илэрхийлсэн. Нэгүрл ийм алдагдaltaй төсөв баталгаа болоо. 3 их 80 гаруй одоо сонгууль руу чиглэсэн энэ хөрөнгө оруулалтад төсөв батлагдлаа шүү. Энийгээ болоо гэдэг. Аль бисны шаардлага бид нар удаадараа тавьсан. Та бүхэн мэдж байгаа. Хил мэдээлэлч бид нар олоодаа ярьсан. Аль бисны бичгээр болон амын шаардлагуудыг хөргүүлсэн. Тэгээд энэ алдагдaltaй төсөв баталгаа болооч. Үндсэндээ бол одоо 4 жилийн хугацаанд эрх хэрэгчид маань одоо 4 удаагийн төсөв батллаа шүү дээ. 4 удаагийн төсөв батлахдаа жил бүр 2-оос доошгүй их найдын алдагдaltaй төсөв баталсан. Үндсэндээ 4 жилийн төсвийн нийт алдагдал чи одоо 9 их найд авчаад байна шүү дээ. Монгол улсын жилийн 1 жилийн төсвийн орлоготойгоор тэнцэх гээд байгаа зү дээ. Тэгэхээр энэ чи өөр байхгүй да. Төсвийн алдагдлууд чи өөр шүү дээ. Дараа үедээ өөр үлдээгээд яваад байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр ийм их хэмжээний өөр үйлдвэрлэлч. Өнөөдөр жишээ нь ингээд бас нэг дооцоо судалгаа гарч ирсэн 16 онд нэг хүнд ногдох дотоодын одоо нийт өөрийн хэмжээ нэг хүнд 15 сая төгрөг орчим байсан бол одоо 19 оны гүйцэтгэлээр нэг хүнд ногдох дотоодын нийт өөр тийм үү нэг хүнд 25 сая төгрөг одоо тэнцэх хэмжээний өөр бий болчихжээ. Тий нөгөө ямар нэгэн одоо өөр бий болохгүй тийм ээ өөрийн дарамтаас арт түмнээс салгана инээд тэрэгээд ярьж ирсэн л одоо эрх хэрэгччүүд. Гэтэл одоо юу өрнөөс салгах өөр үүсэхгүй битэл одоо 15 сая төгрөгтэй тэнцэх хэмжээний өөрийг өнөөдөр 25 сая болгочихжээ. 60% нэмчихжээ өөрийг тий. Тэгээ өнөөдөр энийг ингээд хэлэхээр одоо улс төрчлөө гэдэг тий. Хэлэхгүй суугаад байхаар сөрөг хүч яагаад дугуй суугаад байгаа шүүмжил тий. Энэ бол улс төрөл ах та. Гэхдээ аль нь байх штэ. Намайг баг байхад манай имээ нөгөө бид нар яхад хүүхд хэмжээ сахилгагүйтэй штэ. Тэгэл хаяа нэг ороолгон л та. Тэгээ ингээд дугуй суугаад чи их гүрийж гэнэ гэдэг ороод одоо жоохон чанга болохоор тий их өвдөж гин үү тий гэдэг. Яг тэр шиг л өнөөдөр одоо юу гэдгийг шүүмжлэхээр улс төрчлөө шүүмжлээ гэдэг.
Шүүмжлэхгүй дугуй хараас ухаар сөрөг хүчин бай дуурсангүй нэтрэгээ тий. Тэг яг яахан зөв юм тий нэг талдаа. Гэхдээ улс төрийн одоо үүрэг хариуцлагуудаас аваад үзэх юм бол бид дуурах ёстой. Хэлэх ёстой. Байнга шүүмж юу сайн сөрөг хүчин эдий одоо сайн хэлж яриа шүүмжлээд эрхлэгчтэн дээр сөрөг хүчнийхээ хэлж ярьж байгаа шүүмжилж байгаас авахыг аваад гээгээд явах ийм ухаан байвал аль алинд ашигтай. Харамсалтай манай эрхлэгчд бол хэд олонготой дулдуудад сөрөг хүчний үгийг бол үндсэндээ бол тоохгүй байна л да. Бододсон чинь улс төр гэдэг бол имийг л ташуурл юм байна л да. Хоёулын ярилцлага хэдэн хормын дараа өргөжлөө тийм ээ. Үнэхээр улс төрийн амлалт гэж юу байдгийг ардчилсан нам ч гэсэн амлсан байгаа энэ амлалтын тухай бас хэдэн хормын дараа сонирхъя. Миний өнөөдрийн зочин ардчилсан намын дарга Содном Зундуйн Эрдэнэ. Та бүхэн ярилцлага хэдэн хормын дараа үнэхээр одоо нэг имигийн ташуур яаж буухаас шалтгаалаад гэж ярьлаа шүү дээ. Миний хувьд бол хөрс зохион байна уу, Эрдэнэ яг адилхан. Та хоёр яг л адилхан амладаг, яг л адилхан ажилдаг. За парламентд судалдаа ямар байхсан шалтгаалаад хөрс зохион байна уу, элбэг дорчин байна уу, энх хоёр байна уу тийм ээ бүгд л адилхан л улс төрчид. Гэхдээ улс төрийн амлалт гэдэг юм чинь юу гэдэг юм бэ гэж би асуумар санагддаг. Юуг амлалтыг? Та нар чадах юм аа амлалт юм уу? Чадахгүй ч худлаа амлалт юм уу? Тэгэхээр аливаа амлалт бол гүйцэтгэлээр тодорхойлогддог шүү дээ тийм. Одоо яг өөрөө чи хэлээд асуугаад байгаа тэр амлалт гэж юу юм бэ? Хий хоосон одоо тийм популист одоо зүйл амлаад тухайн одоо сонгуульд нэг оноо авахын тулд олон гулахын тулд ч юм уу гэдэг юм уу тийм. Эдэн судалт үйлдэхийн тулд ч гэдэг юм уу амлалт нэг өөр. Үнэхээр ажил хэрэгч судалгаа тооцоон дээр үндэслэсэн үнэхээр одоо онлайн төвшөнд хийж чадсан тэр мөрийн хөтөлбөр амлалт бол өөр л дөө. Тэгэхээр Арс намын хувьд бол өнгөрсөн ингээд энэ 30 жилийн түүхийг эргээд аваад харах юм бол 22 жилд өнөөгийн эрх хэрэгчид засаглажээ. 22 жилд. 8 жилд нь Арчсан нам түүнээс дэргүүлсэн эслийн засгийн газар одоо энэ нийгэм улс төрийг удирдсан ба шүү дээ. Тэгээд тэгтээ дангаараа биш. 2 удаа засаглахдаа дандаа эслийн засгийн газрын одоо хэлбэрээр засаглалаа л. Тэгэд энэ хугацаанд ингээд хийсэн бүтээсэн алдсан онцноо ингээд өгнөд эргээд харах юм бол ер нь өнөөгийн одоо энэ зах зээлийн нийгэм шилжсэн тэгээд энэ хүний эрхчлэл, хүний одоо хөрөнгө мөнгөтэй ингээл баялаг бүтээх энэ бүх юмтай холбоотой асуудлууд дээр энэ 8 жилд тэр одоо Монгол Ардын намын одоо 22 жил засагласнаас хэд дахин илүү зүйлийг Арчсан нам хийж хэрэгжүүлж чадсан байна. Жишээ нь одоо малыг малчтад одоо өмчлүүлэх хөшөлтөх асуудлыг анх хэн санаачлав? За тэгээд орон сууцыг иргэдэд өмчлүүлэх асуудлыг анх хэн санаачлав? Тийм ээ. За тэгээд одоо үн чөлөөлөх асуудлаас өсвөлээд маш олон одоо асуудлуудыг Арчсан нам дандаа анхаалan санаачилж хэрэгжүүлсэн байдаг. Өөрөөр эдийн засаг зах зээлийн эдийн засаг шилжих суур бүтцийн өөрчлөлтүүдийг үндсэндээ Арчсан намын санаачлаар хийж хэрэгжүүлсэн байдаг л да. За тэгээд одоо бүгд л мэдэндээ одоо гадаад паспорттай болох гадаад аялах эрхийг анх нэг асуудлаас өсвөлээл тэгэл одоо хамгийн сүүлд гэхэд одоо 12-оос 16 онд одоо бүх 21 аймгийг Улаанбаатар хоттой одоо хатуучилтай сум замаар холбох. За тэгээд дээр нь нөгөө муу хэлүүлээд идэг Чингис Бондын одоо 1.5 тэрбумын зээл босгоод тэр мөнгөөр хэд л одоо энэ сая ярьдаг тэр 3,000 гаруй километр урттай хатуучилтай зам тавилаа. 82 мянган айлын одоо орон сууц одоо босголоо тийм ээ. 1000 гаруй одоо төсөл хөтөлбөрийг одоо их хэмжээгээр одоо зээлийн санхүүжилтээр санхүүжүүлэлтэйгээд бүтээлч үр дүнтэй ийм одоо амлалт үйл ажиллагаануудыг Арчсан намд хийж хэрэгжүүлж ирсэн байдаг юм аа. За Ардын нам бол хамгийн сүүлийн бодит жишээ одоо 16-аас 20 онд хэдэн нэр төрлийн ямар олон амлалт авлаа. Тэрнээс нь одоо яг хэдэн хувь хэрэгжиж байгаа. Би бол өнөөдөр нэг 10% хэрэгжсэн үгүй юу? Тийм байдалтай байгаа одоо улс төрчийн хувьд харж байгаа. Өөрсдийнх нь одоо сая хамгийн сүүлд хийснээр бол нэг 83.5% ч лөө бэлттэй гэж хэлээд тэгээ нийгмийн одоо маш хүчтэй эсрэг үзэл шүүмжлэлтэй тулгарлаа шүү дээ. Тэгэхээр бодит ямиг бодитоор ярих хэрэгтэй. Ард түмнийг зүгээр одоо юу гэдэг юм ойлгодгүй мэддэггүй одоо тэнэг гэж ойлгож байгаа бол тэгвэл эрх өгчд өөрсдөө тэднээс илүү тэнэг байна л гэсэн үг. Тэгэхээр ард түмэн бүгдийг харж байгаа, бүгдийг мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр аливаа ямиг мууч вэ сайн ч хамгийн гол нь шударгаар үннээр л хэлж явах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр сонгогчид биелэгдэшгүй мөрөөдөл буюу одоо мөрийн хөтөлбөрийг харахаас илүү тэр магадгүй тухайн намын одоо төлөөллүүдийг тэ хэнийг вэ гэдгийг бас илүүтэй хардаг болсон ч юм уу.
Би бол тэгж хардیں۔ Гэхдээ тэр мөрийн хөтөлбөр нэгэнт одоо нөгөө томсгсон тойргоороо сонгуулийн зарчим нь томсгсон тойргоороо гэдэг намын мөрийн хөтөлбөр танилцуулдаг учраас мөрийн хөтөлбөр чухал. Танаа нам мөрийн хөтөлбөр дээр юу нэхэр анхаарсан бэ? Манай намын хувьд бол өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд намын дотоод шинжилтэд илүү анхаарсан. Тэгээд ер нь бол манай нам ч бас 2000 онд 5 төсөөр үзлэрэнтэй намууд нэгдэж өнөөдрийн Арс намыг бас тэр үед босгож байлаа шүү дээ. Тэгээд одоо зүүнний чиглэлийн үзлэрэнтэй социал-демократ нам, барууны чиглэлийн одоо үзлэрэнтэй Монголын үндэстэн арчсан нам, тэгээд одоо консерватив үзлэрэнтэй сэргэн мандлын нам гэл тэр их шашны арчсан нам хүртэл нэгдэж орж ирчихсэн. Тэгээд энэ олон намын одоо үзэл баримтлал үнд цөлийг тодорхойлох асуудал бол намын шинжилгээний хамгийн гол асуудал байсан л та. Тэгээд энэ л бол одоо гол хүч анхаарлаа төвлөрүүлж ажилласан. Тэгээд манай намын гишүүд, залуучууд маш идэвхтэй оролцсон. Тэгээд бид бол үндсэндээ одоо баруун төвийн нам байх нь зүйтэй юм байна. Тэгээд одоо үзлэр үнд цөлийн гол суурийг бол одоо 5 эрхчлэн дээр суурилсан. Ийм одоо үнд цөл үзлэрэлтэй байх нь зүйтэй юм байна гэдгээ одоо маш урт хугацааны одоо 2 жил гармаар 3 жил шахуу хилцүүлэг явуулж маш олон удаагийн одоо энэ хилцүүлгийн үр дүнд маш олон мянган гишүүдийн санал онолоос тусгаад ингээд энэ анхудаа одоо намынхаа үзлэрэмтлийг бол баталсан. Тэгээд тэрийг улсын дэжгүүд бүртгүүлсэн. Үзлэрэмтлээ бүртгүүлсэн одоо улс төрийн намуудаас сарын настай манайхлах шүү дээ. Бусд нь зөвхөн үндсэн дүрмээ бүртгүүлээ л орхиод явдаг. Манайх бол одоо хууль ёсны бүртгэлтэй нам. Гэхдээ үзлэрэмтлээ шинжилээ. Манайх ийм үзлэрэмтлэлтэй ийм үнд цөлтэй нам боллоо шүү гэдэг одоо нэмэлт бүртгэлээ бол хийсэн. Тэгээд ингээд явж байгаа. Тэгээд сая бид нар мөрийн хөтөлбөрөө боловсруулахдаа анхудаа яг энэ өөрийн одоо мөрийн хөтөлбөр үзэсэнэ үндсүүлдээ тулгуурлаад мөрийн хөтөлбөрийнхөө одоо суурийг бол одоо онлайн төвшөнд гаргаж ирэх гэж анхудаа оролдож энэ мөрийн хөтөлбөр боловсрууллаа. Тэгэхээр 5 одоо эдийн засгийн болон хувийн хуулийн одоо нэгшлөө за үндсүүл зорилгынхаа суурьндээ тулгуурласан одоо 5 тулгуурт одоо мөрийн хөтөлбөрийн бодлогоо боловсруулж гаргаж ирсэн. Тэгээд энийг бол одоо тодорхойлохтой хамгаалгаа одоо нэршлиг бол одоо Монгол өрх хөгжлийн бодлого гэсэн ийм нэг тэмээвтэй мөрийн хөтөлбөрөөр боловсруулаад тэгээд одоо өрхөө дэмжихтэй өсөлтийн бодлого гэдэг энэ одоо үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлоод ингээл одоо ажиллаж байгаа мөрийн хөтөлбөрийнхаа төслийг бол өргөмөрсөн. Үзэл баримтлалын шинжилгээс гадна намын шинжилгээ бол эрчимдээ хийгдэж байгаа гэдэг одоо мэдээлэл байдаг. За гэхдээ яг өнөөдөр нөт сонгуул нь болоог учраас энэ нам хэрхэн яаж шинжлэгдсэн юм бэ? Залуусаа нөөцөө бүрдүүлж чадсан уугүй гэдэг дээр олон нийт их анхаарал тавьж байгаа бах. Энэ дээр та ер нь залуусын тийм ээ боловсон хүчний одоо шинжилгээг ер нь хэр хийсэн гэж хэлж чадах уу? Ер нь бол үндсэндээ манай анхны үндэстний намын удирдлагууд төлөвлөлийн төв байгууллагууд бол үндсэндээ 80-90% шинжлэгдсэн. За мөн одоо төлөвлөлийн төв байгууллага маань хүртэл одоо 80 гаруй хувь нь дандаа шинэ залуучуудаар бүрдсэн эмэгтэйчүүдийн төлөөлөл хангалттай орж ирсэн. Тэгээ энэ утгаараа бол одоо бүтэц зохион байгуулалтын хувьд бол манай бол шинжилгээ бол маш сайн чадсан. За дээр нь одоо бид нар үйлснэ үзэл баримтлал үнд цөлөд тодорхойлох асуудлаа бас бүр шийдэж чадсан гэх. Тэгэхээр шинжилгээний дотоодын шинжилгээ үйл ажиллагаа маань одоо Атармат, Эдрет, урт хугацааны ийм одоо бас яригтай ажил байсан. Гэхдээ энийхээ ард бид нар амжилттай гарч чадсан, энийг бол хийж чадсан. Одоо мэдээж одоо яг өөрийн чинь хэлдгээр энэ шинжилгээний үр дүн өнөөдөр энэ сонгуулиар тодорхойлогдох байх. Одоо ямар ч байсан Арц нам бол өнөөдөр одоо хамгийн шилдэг одоо чадвартай, босралтай, мэдлэгтэй улс орны одоо өмнө үүрэг хариуцлага хүлээх чадвартай тэр нэр дэвшигчтэй бол дэвшүүлнэ. Энэ мэдээж манай намын одоо 200 гаруй мянган гишүүдийн идэвхтэй оролцоотойгоор энэ одоо нэр дэвшигчтэй тодорхойлж гарганаа. Эмэгтэй квотын асуудал дээр хэр анхаарсан бэ? Ардчилсан намд үнэхээр улс төрд хэрэгтэй гэдэг юм. Энэ улс оронд их хэрэгтэй манлайлагч эмэгтэйчүүд бол ариун шүү дээ. Тийм, манайх үндсэндээ бол үндсэн дүрмэн дээр ч гэсэн одоо хуулинд байдаг тэр одоо квотыг давсан тийм ээ. Ийм одоо квотуудыг тавьж өгсөн бүх шатанда одоо бүх шатны намын одоо төлөвлөлийн байгууллагуудад эмэгтэйчдийн квот тийм байна гэдэг. Яг нэг талдаа ихтэй яг бол эмэгтэй гэдэг утгаараа ш гендрийн одоо харьцаа одоо талаас нь суулгаж өгсөн. Тэгээд өнөөдөр яг тэр зарчмаа барайл явж байна. Одоо улсын их хурал гэхэд
өнөөдрийн байдлаар одоо манай эмэгтэй нэр дэвшээ илэрхийлсэн одоо гишүүд нөтлөнд байгуулан гишүүд гэхэл одоо бараг 30-аад хүн бүртгүүлсэн ингээ явж байна. Тэгээд хуулиараа бол нэг улсын их хурлд нэр дэвшигчдийн одоо 76 нэр дэвшигчээс 16 заавал эмэгтэй байх байлтай шүү дээ. Тэгэхээр тэр бол болцол шаардлага манад бол одоо бараг давж биелээд явж байгаа. Тэгээд мэдээж одоо яг хуулийн хугацаанд нэр дэвшигчтэй тодруулаад төшөөлөх үед манай эмэгтэй нэр дэвшигчд бол нэлээд одоо боломжийн төвшөнд нэлээд чадвартай, усралтай Арс намын нэр нүүр болж харагдах тийм одоо эмэгтэйчтэй сонгож чадна л гэж бодож байгаа. Яаж ч нэр дэвшиж ярихаар би нөө 100 сая л асуух гэдэг юм л да. 100 сая яасан бэлээ тэр хүмүүстэй бүрдүүлнэ гэсэн үг үү? Ер нь өнөөдөр зөв нэг зүйлийг л ил тод хэлэх хэрэгтэй л дээ. Ер нь альва одоо санхүү төсвийн их үүсвэр нэгдүгээр тодорхой байх хэрэгтэй. Хоёрдугаар түүний зарцуулалт тайлан тодорхой байх хэрэгтэй. Ингэж ч нөгөө нэг шилэн гэж яриад байдаг шүү дээ бид нар. Одоо ил тод шудраг нээлттэй байх. Тэр намын одоо зөөсний ихний ээжийн тавигдах асуудал энэ шүү дээ тий. Тэгэхээр нөгөө авилгацсан нам ус төргээл яриад байгаа. Тэрний ард яагаад гэвэл бүх юм нуугдмал тий. Дандаа л одоо ханцуу хотондоо нууж юм хийдэг. Эсвэл одоо энэ тентхийн одоо нуугдмал өөрөө байранд одоо ямаа хийдэг. Ийм байдлаар явж болохгүй. Хэдийн шүүмжил дагуулсан ч гэсэн бид өнөөдөр бас л улс төрийн нэг шинжил хийх зорилго тавьж энэ алах юм хийсэн. Нэгүгээр хэлбэл нэр дэвших одоо горлогчтой юу нэр дэвшихийг хүссэн гишүүдэд энэ одоо татварын тэмээ шинэ босоо тогтоогоод энэ босгоо одоо төвлөрүүл тэгээд энэ одоо 50 дахь болцыг нэг гишүү гэдгийг бол өөрсөнд нээлээд өөрсдөө хүлээн зөвшөөрсөн одоо гишүүд маань энэ одоо үндэсний бодлогоос гарсан шийдвэрийн дагуу энэ асуудлаа бол шийдээд ингээд явж байгаа. Ер нь одоо бас тэндээ 50 бас нэг шаардлага өгөхөр энэ одоо тусгай зориултын энэ урьдчилсан татвар тийм ээ татварын одоо их үүсвэрээ нотлохыг бас давхар шаардж байгаа. Ямар их үүсвэрээс яаж одоо энэ татвараа төлж байгаа юм бэ гэдэг ил тод нээлттэй байлгаа гэдэг. Ингээд энэ зарчмын дагуу манай одоо санхүү төсөв хөрөнгөөр хариуцсан одоо газар маань бүх одоо энэ одоо татвараа төлж байгаа гишүүдээс яг энэ санхүү их үүсвэрийг тодорхойлож гаргаж авч байгаа. За хоёрдугаар тэгвэл бид нар энэ одоо төсвийн зарцуулалт тийм энэ мөнгөний зарцуулалтыг бид нар улирлаар нь гаргаад аудит оруулаад ингээд энийг одоо үндэсний бодлогоороо буюу төлөөдийн төв байгууллагатай ил тод нээлттэй мэдээлэлд явж байгаа. Манай үндэсний бодлогооны гишүүд хүсэх юм бол манай одоо тэр цахим сайттар байж байгаа. Тэр одоо санхүүгийн мэдээллийг бол ороод ил тод нээлттэй үзэж судлаад хэлцээд авах бүрэн боломжтой. Нээлттэй байгаа гэж хэлж болно. Улс төрийн нам гэдэг зүйлийг л би их асуумар санагдав. Нэг би намын даргатай ярилцсан юм чинь. Нам зөвхөн сонгуулийн үед ажиллах ёстой юу? Зөвхөн намын гишүүдтэй хүрч ажиллах ёстой юу? Магадгүй сонгогчид тэнд орхигдоод байгаа юм биш үү гэдэг асуултыг би тавьмаар байдаг. Сонгогчид маань мэдээлэл дутуугаасаа болоод одоо нам бүрийн ярддаг тэр зөв хүнийг, зөв намыг, зөв улс төрийг сонгож чадахгүй байгаа юм биш үү? Яг өнөөдөр энд улс төрийн намууд төрийн бодлогоор дамжуулж өнөөдөр эргэх сонгогчдынхоо одоо тэр сонгуулийн буюу улс төрийн мэдлэг боловсролыг дээшлэх тал дээр анхаарал тавих асуудал нь орхигдож ирсэн л дээ. Шинэ өнөөдөр аль нам эрх барьж байгаас үл хамааран одоо сонгуулийн төв байгууллага болон одоо бусад байгууллагууд сонгогчдод өгөх ёстой тэр мэдээллийг үнэн зөв ил тод нээлттэй өгчих ёстой. Харамсалтай өнөөдөр ингэж чадахгүй байна л да. За хоёрдугаар тэгвэл одоо сонгуулийн санхүүжилт улс төрийн одоо намуудын санхүүжилт ил тод нээлттэй байх ёстой. Яг одоо манай нам шиг тийм ингээд ил тод ямар ч шүүмжил дагуулах асуудал биш шүү дээ. Гол нь ил тод дараа нь зарцуул тайлан үнэн зөв ил тод ингээд байж байгаа л энэ одоо асуудал явандаа энийг хүмүүс ойлгоно шүү дээ. Тэгэхээр энэ лүгэл явна гэж бодож байгаа. Тэгэхээр намууд ч гэсэн яг ийм л байх хэрэгтэй уг нь бол. Энэ хуулиараа юм байх хэрэгтэй. Жишээ нь одоо үнэхээр авилгацсан одоо улс төрийн нам эсвэл одоо авилгацсан төрмөр гэдэг байгаа юм чи эсвэл бүх юм нь нуугдмал тийм ил тод биш байгаагаас болоод л хүмүүс хардах хэрэг хүрээнд л одоо хардж байгаа шүү дээ тийм. Нэг талдаа нөгөө талдаа бол үнэхээр юу бол шинэ өнөөдөр их багчид нэр дэвшигчдээс нэг ч төрний татвар авахгүй л гэж. За тэгээ юугаараа санхүүжиж сонгуульд орох гэж байна. Тэ? Би бол ямар ч боломжгүй. Энэ бол зүгээр л улсын төсвөөр, төсвийн хөрөнгөөр тэндээс авсан ямар нэгэн одоо их үүсвэрээс л энэ одоо сонгуулийнхаа зардлыг эдгээр гаргах гэж байна.
Ер нь эрх барьж байгаад эрх мэдлээ ашигласан маш хэмжээний одоо хөрөнгө мөнгөний төвлөрлийг өөрсдөө бий болгож чадсан учраас бид нар одоо нэр дэвшдээс одоо хөрөнгө мөнгө гаргуулахгүй авахгүй гэж ингэж дан бардна ярьж чадчихээн тий. Энийг тайлбарлах хэрэгтэй. Тэгвэл одоо гарах санхүүгийн зардлаа хаанаас гарах гэж байна. Нэг ч төрний зардал гарахгүй юм уу тий. Тэг яах гэж байна тий. Тэгэхээр сонгуул гэдэг чинь өөрөө нэг талдаа өнөөдөр дэлхийн аль ч улс оронд аль ч улс төрийн нам одоо тэр хөдөлгөөнүүд хамгийн түрүүнд л санхүү их одоо хөрөнгөний их үүсвэрийг босгодог шүү дээ. Хандивын янз бүрийн үйл ажиллагаа явуулдаг. Шууд Америк гэхэд л одоо Америкийн одоо ерөнхийдний дэвшиж хоёр нөхөр бол сан одоо хандивын байнгын үйл ажиллагаа явуулаад тэндээс олж байгаа орлого сарлага ил топ нээлттэй мэдээлэл ингээл явдаг шүү дээ. Тэг хэдэн сая долларын хөрөнгөний төвлөрдөг, зарцуулалтаа байнга тайлгнажээдэг. Яг л тэрнтэй л адилхан өнөөдөр би дахиад хэлье их үүсвэр нь ил тод нээлттэй байх хэрэгтэй. Манайхын жишээ нь одоо юу гэдэг нэг одоо нэр дэвшиж ингээд 100 сая төгрөгийн одоо татвар төлнө ингээд энийг ингээд нэр дэвшихээ бас нэг үзүүлэлт болгоно гэдэг ийм байдлаар одоо асуудлыг ярингуут л энд маш олон хүн зочирдож байгаа, эмзэглэж байгаа юм тий. Би бол энэ дээр хатуу байр суурьтай байсан. Яг тэгвэл аливаа шин юм дандаа л эсэргүүцэлтэд толгорч яддаг шүү дээ. Тодорхой сорилт даваад үр дүнтэй хэсэг нь харагдаад ирэхээр хүн аяндаа дүгнж эхэлдэг тий. Тэгэхээр өнөөдөр Арс нам ямар нэг юм нуугаагүй бид ил тод нээлттэй зарчмын байр суурийг илэрхийлсэн. Тэгээ яг нэг хүн чинь одоо үндэсний аудитын байгууллагаас сая нэг нэр дэвшигчтэй одоо байж болох тэ зарцуулж болох тэр хөрөнгө одоо зардлын дэд хэмжээг одоо аймаг дүүрэг болгонд өөрөөр ингээд тогтоочлоо шүү дээ. Тэр орон нутгийн одоо тэр газар зүйн байршил маршлууд үйл ажиллагаатай хүн амын тоо бүхэмтэй харьцуулаад гаргаад өгчлөө. Гэтэл тэнд дунджаар доотлол нь одоо 480-аас 500 сая, дээдл нь 789 сая төгрөгийн нэг хүн ногдох зардлыг сая үндэсний аудитын байгууллага ингээд тогтоог гаргачлаа. Тэгэхээр тэр хэмжээний одоо зардлыг жишээ нь одоо нэг хүн зарцуулж иж одоо тэр сонгуулийн үйл ажиллагааны жигдэх явах юм байна гэдгийг тэр үндэсний аудитын байгууллага тооцоод судлаад гаргачлаа шүү дээ. Тэгэхээр бид нар нээлттэй ингээд ил тод тавьснараа бид нар бол байж болохгүй мөнгөний дүн тавьчих болохгүй. Тэр зардлын нэг 10 орчим хувьтай тэнцэх хэмжээний зардлыг л тавьсан байгаа байхгүй урьдчилгаа татвар дээрээ. Тэгэхээр энэ нөхцөл байдал нь юу харуулж байгаа гэхээр бидний судалгаа тооцоос буруу биш байсан юм а гэдгийг л харуулж байгаа. Хоёрдугаар тэгвэл өнөөдөр энэ ил тод санхүүжилтийн үүсвэрийг зарснараа яг хуу тухайн үед шүмжилт өртөх янз янзын хил ам дагуулах асуудал байсан ч энэ бол явандаа одоо туйлын зөв байсан юм байна. Арс нам бол ил тод нээлттэй нам үнэхээр шинжилгэж чадсан юм байна гэдгийг харуулах нэг том үзүүлэлт болно гэж хэлж байна. Монгол улсын ардчлалын түүх бол 30 жилээр бичигдэж байгаа. Тагс 60 гэж тоологдно. Ирэх 30 жилийн түүхийг ч гэсэн та бүхэн бичих улсуудыг та бүхэн одоо бойжуулж байгаа гэж би харж байгаа. Энэ дээр ер нь илүүтэй тэр л зөв хүмүүсийг олохын тулд яах ёстой юм бэ? Энэ дээр ямар зарчим баримталж байна? Ерөнхийдөө өнгөрсөн 30 жилийг ингээл янз бүрийн байдлаар харлуулах гад, муулах гал, гүтгэх гээл одоо янз бүрийн л одоо улс төрийн хүчнүүд зарим нэг одоо улс төрчид оролдоод байна л да тий. Хуучнаа санагалдсан янз янзын юм. Гэтэл өнөөдрийн эрхчлөө тусгаар тогтнолтой юм чи ямар агуу үн цэнтэй зүйл вэ гэдгийг манай залуу үе одоо цаг хугацааны хувьд л аяндаа ойлгомж итгэдэг. Тэгэхээр өнөөдөр үг хэлэх хэрэгчлээ наацхан тийм ээ. Хин нэг нь бодсноо илэрхийлэх, тэрийг одоо өөрийнхөө хүснээр илэрхийлэх эрхийг одоо өөртөө хадгалж яах гэдэг бол маш том давуу эрх шүү дээ. Тэгэхээр өнөөдөр үгээ хэлж чадахгүй, үзлүүдлээ илэрхийлж чадахгүй байнгын дарамтанд ингээд байдаг улс орнууд байна. Гэтэл тэр улс орнуудын дэргэд манайх ямар ихшлөөтэй улс орн бэлээ. Тийм ээ. Өнөөдөр иргэд маань ямар ихшлөөтэй байж чадж байгаа байлээ. За наацхан зорчих эрхийн асуудал яриа л та хүн хуучин бол одоо социализмын үед энүүхэн Төв аймгийн лүн сум явахын тулд одоо хорон дараагасаа ч юм уу заавал юм зам явах гэдэг юм цаас авдаг байлаа шүү дээ. Хэрвээ зам явах авахгүй дураараа явж байгаа баригдах юм бол 111 гэдэг юм л ачигддаг байсан тийм. Тагс колон шиг л байсан шүү дээ үндсэндээ. Юун гадаадд зорчих бай тоо дотооддоо явах хэрэггүй л шүү дээ тийм. Одоо тэгээ нөгөө одоо бол нөгөө яриад байгаа энэ нөгөө онцгой байдлын тогтоогоод байгаа нөгөө орон нутгийн зам хаагаад сая одоо юу тавилаа шүү дээ. Хөл хорой тогтоолоо шүү. Яг л социализмын үед мөнхийн хөл хоройтой л байсан шүү дээ. Тийм. Тэгээ зөвшөөрөл авч явдаг. Тийм. Гэтэл гадаадд зорчих эрхийн асуудал гэж ярих юм бол өнөөдөр
дэлхийн аль дуртай улс оронд өнөөдөр монголчууд очиж байна. Тэнд амьдарч байна, ажиллаж байна тийм. Дэлхийн соёлтой хөл нийлүүлж алах эхлээ тавьж чадчих. Энэ бүгд үр дүн чинь энэ арчлын 30 жилийн үр дүн шүү дээ. Хамгийн гол юм дүгнэж хэлэх юм бол Монгол улсын тусгаар тогтнолын одоо биелэг тэмдэг, тусгаар тогтнолын гол баталгаа бол одоо арчлал. Тэгээд би жишээ нь ингээд Америкийн бүгд нэгдчүүдтэй уулзаад одоо Вашингтонд энэ тэдний одоо оффист айлчлаад явж хахад нэг л зүйлийг тэр нэг одоо конгрессийн гишүүн сонирхож асуугаад байсан. Танах энэ том хоёр авторитар дэглэмтэй дэлхийн одоо цэрэг зэвсгээрээ баг айлгадаг те энэ том хоёр том гүрний дунд ийм жижигхэн ийм цөөхөн хамтаа Монгол улс яаж тусгай тогтнолоо хамгаалж чадаж байна гэдэг. Тэгээ ганцхан юм байсан. Энэ бол арчлал. Арчлалын хүчинд өнөөдөр Монгол улсын тусгай тогтнол баталгаатай оршин тогтнож байгаамаа. Тэ. Тэгээд өнөөдөр Монголд үнэхээр Монгол тусгай тогтносон улс байггүй арчлаа хамгаалах хэрэгтэй. Арчилсан улс орн үнэхээр байгаа гэдэг нь нотох юм бол тусгай тогтнол хамгаалах хэрэгтэй тийм. Тэгэхээр өнөөдөр би ганцхан зүйл хэлдэг л дээ. Монгол улсын сүүлийн 300 жил олж авч чадаагүй тусгай тогтнол гэдэг үн цэнтэй зүйлийг тэр цагаан морин жилийн 90 онд монголчууд одоо энэ олж авсан юм шүү. Арчилсан улсын үр дүнд олж авсан шүү. Тэгэхээр энэ тусгаар тогтнол ирээдүйн үр хөвгтүүд маань гიშгэх газартай, амьсгалах агаартай, өөрийн гэсэн орон зайтай байхын тулд бид өнөөдөр энэ тусгаар тогтнол гэдэг юмыг хадгалж хамгаалж энийг хайрлаж явах хэрэгтэй. Хэрвээ тгийж бодож байгаа бол арчлаа хамгаал, арчлаа ямар ч байсан одоо улам торд, өнгөл хүм болгонд эрхчлөө бий. Өнөөдөр таны одоо гар утсыг хураагаад авъя. Өнөөдөр таны хувийн орон сууцыг хураагаад авъя. Таны үг хэлэх эрхийг чинь хасчээ. Зорчих эрхийг чинь одоо хорчээ. Тэгвэл танд юу үлдэх вэ? Тийм ээ. Тэгэхээр энэ бол арчлал. Энэ бол арчлалын үр шим гэдгийг л хүн болгоо ойлгосоо л гэж би боддог. Энэ бол үнц нь. Үнэхээр ардчлал бол Монгол улсад авчирсан зүйлийг та бас сайхан хэллээ л дээ. Гэхдээ яг энэ ардчлалыг авчирхад тэр байсан тэр нэгдэл өнөөдөр танаа намд тэр хэр байгаа гэж би асуумар санагдлаа. Тэгэхээр би хэллээ л дээ. Өнөөдрийн арчсан нам бол энэ хөгжлийн явцад шинэ 30 жил гэдэг бол улс төрийн нам одоо улс төрийн түүхэнд бол тийм урт хугацаа биш шүү дээ. Шинэ одоо Нельсон Мандела Өмнөд Африкийн бүтээн тус сэргэлж болохтой 26 жил тэр зөвхөн 26 жилээ шоронд өнгөрөөжсэн тийм ээ. Тэр хүн бол тэр үйл хэрэг үзэл бодолтой үнэнч байсан тийм. Тэрнийхээ төлөө өөрөө одоо дэлхийн одоо топ лидер улс төрчдийн нэг болж чадсан. Тэр одоо Өмнөд Африкийн тэр одоо том улсын ерөнхийлөгч болж чадсан. Тэгээд бид Өмнөд Африкийн бүтээн тусд очиж ирсэн тэр Нельсон Манделагийн тэр маш том хөшөө байдаг. Нельсон Манделагийн нэрмжт бүхэлдэн төв талбай байдаг тийм. Маш нэр хүндтэй тэр ард түмэн дундаа. Тэгэхээр нэг үгээр хэлбэл альва юмд тууштай байна гэдгийг тийм ээ үлгэр жишээ шүү дээ. Тэгтэл өнөөдөр Монгол жишээ нь одоо юу гэдэг энэ төлөвсөн нөгөөгийн арчсан нам бий болохын түүхэн 30 жилийн хугацаанд одоо ойролцоогоор 18 9 нам шиг том намууд нэгдэж энэ өнөөдрийн арчсан нам бий болсон түүхтэй. Тэгэхээр энэ олон одоо нэгдэл одоо салалт нийлэлтэд энэ хөгжлийн зөв явц байхгүй. Тэгээд энэ хөгжлийн одоо 30 жилийн явц үр дүнд өнөөдрийн арчсан нам одоо үүсэж бий болж өнөөдөр нэгдсэн нэг үзэл баримтлалтай үнэт зүйлтэй тэрийгэ тодорхойлж чадлаа. Тэгээ бүтэц зохион байгуулалтын хувьд шинжилж чадлаа. Одоо энэ Монголын төр барих төрийн ачаа үүрэх хэмжээний одоо бэр суусан тийм тэр хэмжээний чадал суусан ийм улс төрийн нам шүү гэдгийг одоо олон түмнэрээ үнэлүүлэх л асуудал байна. За баярлалаа. Миний өнөөдрийн зочин Улсын хурлын гишүүн ардчлал намын дарга Содон Зундын Эрдэнэ байлаа. За үнэхээр ардчлал бидэнд юу өгсөн бэ гэдэг юм уу? Ардчлалын үн цэн нь юу юм бэ гэж асуух хүн бол хүн болгон асуух. Хариулж чадах тэр хэмжээнд өнөөдөр ардчлал хөлөө олсон гэдгийг бас олон түмэн мэдчихэж байгаа гэж бодож байна. Ингээд урилгыг мань хүлээн авч хүрэлцсэн танд их баярлалаа. Тэгээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Танаа хамт олон ч амжилт хүсье. За баярлалаа. Энэ цагт бидэнтэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа.